Сайн бацхан үзэгчдээ оройг айдахтаа сайхан өнгөрүүлж байна уу? Нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаард анхаарлаа хандуулнаа. Эхний мэдээллийг хүргэе. Өнөөдрийн хил цагийнхын дарга нарын шуурхай хурлаар цаг үеийн болон сар шинийн баяртай холбоотой асуудлууд хөндөгдөн яригдсан байна. Түүнчлэн мэдээлэл шуурхай удирдлагын төвд давхарцсан тоогоор 31 иргэн хандсан байна. Өнөөдрийн хил цагийнхын дарга нарын шуурхай хурлаар цаг үеийн асуудал сар шинийн баяртай холбоотой болон аймгийн засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нар засгийн газарт ажлаа төгнүүлээд ирсэн талаараа хэлэлцсэн юм. Харин өнгөрсөн 7 хоногт мэдээлэл шуурхай удирдлагын төвд давхарцсан тоогоор нийтдээ 31 иргэн хандсан байна. Эдгээр иргэдийн асуудлын дийлийнх нь Төбран захын тог ихээр тасарч байгаа болон Хархан Долоон сумын Шивэтийн нуруу химэх газарт гар аргаар алт толборлох иргэд олон болсон. Мөн 12 сумын соёом цогцолбор Баран Баялаг сумын сургуулийн багш нартай холбоотой ёс зүйн давалтлын талаар мэдээлэл ирснийг холбогд халдны хүмүүс зургуулсан хэмээн хэлж байлаа. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт мэдээ шуурхай удирдлагын төв дээр нийтдээ давхарцсан тоогоор 37 иргэн хандсан түнтэй байгаа. За үргэлж хандлын одоо хев шинжээг нь аваад үзэх юм бол бас 12 сарын ялангуяа сүүлийн 21 хоногийн хугацаанд давталттай ирж байгаа асуудлууд бас байлаа. Тодруулах юм бол одоо 12 сумын төв баран зах дээр шинэ худалдааны төв ашиглалтанд орсонтой холбоотойгоор цахилгаан тасрах асуудал бас нэлээд гарсан гэсэн ийм асуудал гарлаа. Тэгэхээр энэ дээр бол яг нь ерөнхийдөө бол сая бас шуурхай зөвлөмөн дээр яригдлаа л да. Энэ яагаад ийм асуудал үүсвэ гэхээр анхнаасаа бас техникийн нөхцөлийг нь тодорхойлох тал дээр бас мэрэгжлийн байгууллагууд бас дотоод болмог ажиллаад байгаа зүйлүүд байна. Тэгэхээр дараагийн асуудал дээр энэ асуудлыг нэлээд анхаарлынхаа төвд байлгаж хандах ёстой гэсэн чиглэл өгч байна. Гэхдээ ер нь бол энэ асуудал дээр бол эрчмийн зүгээс тодорхой одоо цахилгааныг одоо холбох цахилгааны саатлыг арилгах арга хэмжээнүүдийг бол аваад одоо ер нь бол жигдэрч байгаа. Өнөөдрийн байдлаар ер нь харьцангуй жигдэрсэн гэсэн мэдээлэл ирсэн байж байгаа. За мөн Хархан Долоон сумын 5 дугаар багийн нутаг дэвсгэр дээр байгаа энэ Шивэтийн нуруу гэдэг газар алт гараад байна. Тэгэхээр энэ дээр гар аргаар олборлож байгаа иргэдийн одоо иргэд нэмэгдээд байна. Энэ хамгаалтыг сайжруулах шаардлагатай байна гэсэн асуудал бас нэлээд тавталтаагаар ирж байна. Тэгэхээр энэ дээр бол цагдаагийн байгууллагын зүгээс бол хуулийнхаа дагуу тусгай хамгаалтыг бол авч ажиллаж байгаа. Тэгээд иргэдээс одоо гар аргаар тэр алт хайгчийг бол хурааж авах, тэг иргэдийг тэр бүс нутаг руу оруулахгүй байх зэрэг арга хэмжээнүүдийг бол бас одоо аваад улангуй 1-р сарын 8-ны өдрөөс хойш бол энэ арга хэмжээнд бол бүр одоо нэлээ өндөржүүлсэн байдалтайгаар энэ ажлыг зохион байгуулж байгаа гэсэн ийм мэдээлэлтэй байна. За Баруун Баялаг сумын сургуулийн багш Сайн цогцолбор сургуулийн багштай холбоотой ёс зүйн харилцан хандлагын бас асуудал гарч ирсэн. Тэгэхээр энэ асуудлаар тухайн сургуулиудад бол хандсан боловч бас тодорхой арга хэмжээ ирүүлээгүй учраас бид нар шуурхай удирдлагын төвөөс аймгийн ёс зүйн хороор асуудлыг шийдэж энэ асуудлыг одоо дахин авч үзээч гэсэн ийм байдлаар мэдээллийг хүргэсэн байж байгаа. Захаа бүсийн уншлах эмчилгээний төв өргөтгөл ашиглалтанд орж байгаатай холбоотойгоор бас иргэдэд чирэгдэл үүсээд эмч одоо ажилтнууд эмнэлгийн ажилтнууд одоо хаана байгаа нь мэддэхгүй өрөө таслахны хаяг байхгүй ийм хүндрэлтэй асуудал үүсэж байна гэсэн. Тэгэхээр бүсийн онцлогоо нэмчилгээний төв энэ өдрүүдэд амарч исэн хөтчихийн тог нэмэгдүүлээд 3-4 хөтж ажилуулж энэ асуудлыг бас иргэдэд айлуулахоор чиргэдэл үүсэхгүй байхаар зохицуулах ийм арга хэмжээг авч ажилласан байна. Мөн анаас эхлэн 7 хоног бүрийн шуурхай хуралд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Гамболт сууж иргэдээс ирсэн санал бодлыг сонсож хилцээгэнлийн дарга нарт үүрэг даалгавар өгөхөөр болсон. Тэрээр мэдээлэл шуурхай удирдлагын төвд ирсэн гомдлын ихэнх тодорхой шийдвэрлэгийг албаны хүнд хөргүүлсэн гэх мэдээлэл байна. Үүний тодорхой шийдвэрлэж иргэж тухайн хүнд нь мэдээлдэг баймаар байна хэмээн хэлсэн юм а. Үүрэг гомдлын албат нь одоо гүйцэтгэлийн хариуг нь хартаж байгаа нэг хүнд рүү шилжүүлсэн. Тийш мэдгдсэн гэсэн нэг юм хэлж байгаа байх. Тэгэхээр энэ дээр аль болохоор одоо бас тодорхой арга хэмжээ авч энэ иргэдэд тэрийг нэрж мэдээлэх талаар бас төлөвгүй ажиллах юм уу гэсэн санал байна. За тэгээд өнөөдрийн шуурхай зөвлөмөнд дээр ярьж байгаа асуудлууд энэ ирсэн саналтай холбоотой бидгүүр өөрийнхөө цохоо хэдэн санал гэдэг гэж бодлоо. За нэгдүгээр асуудал бол энэ алттай холбоотой юм бол бас энэ өмнөх та шуурхай хурлаар бизнес зүйлүүдтэй хэрэгтэй харж байгаа шүү дээ. Энэ гараараа алт холбоотой, холбоотой, өнөөдөр алттай холбоотой асуудал маш их гарч байгаа. Тэгэхээр энэ тодорхойлох юм бол хайрхан талаас сумын Шивэтийн нуруугийн байх алттай холбоотой энэ намж байгаа үйлчлэл байлаа. Одоо бас энэ цагаан сая өмнө сайхан маслаар нь оролцсон. Гүр одоо тоон нэмэлтээр гэдэг. Тэгэхээр энэ дээр одоо нэг аймгийн хэмжээнд баримтлах бодлого чиглэлтэй бол алтны талаар гэсэн аймгаас баримтлах бодлого чиглэлтэй юм аа болж байна.
Одоо ингээд баахын явж нөгөөлж яхан намжж байж байгаа. Тавар юу юу цагаансаар өнгөрөө тэгээд өнгийн баах алтныхаа уурцаа баахын чигсаа цуглаа бөөм одоо алтныхаа ингээд найм дээр сэргэртэ жоцнаатта жоцна ажиллана ажил болохгүй байх гэж хэлсээр болохтой. Тухайн зэргээс үүтэжгээ баг хүчээр ажиллах юм яваад байгаа. Тэгэхээр амьд үедээ уулаас өгсөн чи эхний даваа эхний нэгдүгээр үлдэх багтаач энэ гараараа алтлах болж байгаа юм. Тэгээд холбоотой авахаар хэмжээ. Энэ бичиг ургааны утгатай холбоотой авахаар арга хэмжээний талаар нэгдсэн бодлого гаргаж тэр бодлогын даваа явахгүй бол өнгөө байр цаасгүй. Тухайлх юм бол одоо гараараа алтлах болж байгаа юм гэсэн хайхын талаас баахын одоо металл хайш ураагаар бэрдсэн байх. Эхлээд нэг хуулийн дагуу хураагаад авъя гэхдээ зэрэг ямар боломж олохгүй байна гэж бодсоо сатарын газрын их мэдлийн алдах юм бас бидэрт мэдээлэл өгөх юм. Тэгэхээр энэ дээр бас тодорхой арга хэмжээ авч засаг даргын зүгээс хамгийн газрын зүгээс мэдсэн бодлого гаргаж эмгтэй хуулаас энэ алдаа болгодог хандлага бодлож ирэхээр гаргахын зүгтэй байна гэсэн нэг юм санаа. Тэгэхээр энэ дээр бас бид нар мөн чиглэл өгж ирсэн. 2013 онд багтаж шинэ орчлон үйлчлэгийн компани байгуулагдаж энийг бас сайнний засаг дарга 12-ийн засаг дарга дээр ярьж байгаа ойрын хугацаанд яаралтай 12 хотын захирчийн албаны хажууд нь орчлон үйлчлэгийн компани байгуулж байгаа шүү. Тэгэхгүй бол одоо ингээд 24 дараагийн ажлын ачаал ч гэсэн хамаагүй багассан. Өөрөстэй одоо шуудхай зөвлөгөө болоод 24 дараагаар орны асуудал гэхгүй 24 дараа цаад орчлон үйлчлэгийн компаниудаараа өөрөстэй шаардаад шахаад илгээж өгөх юм бол энэ огтой холбоотой асуудлыг бол шийдээр гурван боломж байна. Ер нь бол бизнес газар нис дулаан баатар том хот суурин аймгийн төвүүд бүгдээр ийм хэлбэрлүү шилжчихсэн. Ийм хэлбэрлүү шилжчихээ өөрөө 12 өөрөө хялтаа бол бүрэн тавиад боломжтой. Давхар одоо аймгийн төр захиргааны байгууллагын үзүүлэлт хялт 52-ийнх нь бүгдээр өөрсдөө засаглал орлогч гэж тийм хүмүүс хялтаа тэгэхээр хогны асуудлыг нэлээд шийдээр боломжтой юм шиг байна. Монотри шурхах хуралдаар төрийн албаа хаачдын тоог танилцуулсан юм. Манай аймагт нийтдээ 5100 гаруй төрийн албаа хаач ажилладаг юм байна. Манай аймагт 150 гаруй төрийн байгууллага байна. 153 гэж хэлж байгаа. Тэр байгууллагууд нь одоо 5124 хүчний үйлдэл тоо гарсан бай. Ингээд энэ устрын албаа хаачдын 160 гаруй байт. 160-аас 60-ийг үйлдэл одоо нэг юм. Үйлчлэгийн албан хаачж байна. За та манай үйлдвэрлэх албан тушаалт бол 380 гаруй хүн болоо үйлдвэрлэх албан тушаалт ажиллаж байна. Үүнээс 37% зэмлэгтэй шил байна. 37% зэмлэгтэй шил байна. За мөн одоо гүйцэтгэх албан тушаалт бол 3146 хүн байна. 3146 хүн байна. А туслах албан тушаалт бол 1370 хүн байна. На гэрэт нэг 60 хүн гарсан бай. За манай боловсруулалтын хөлөөр манай айлын хүмүүс 3 4 доктор ажилтны байгаа юм. За 70 одоо магистр ажилтдаг. За тэгээ бакалавр маш олон ажилтдаг. За 2470 бакалавр. За 120 одоо дипломын дээд. За тусгай дунд гэхэд 863. За одоо болцоогийн байгууллагатай нэг 60 гаруй хүн одоо манай аа юу гэж ажиллаж байна да. Тэрийн хамт ийм хүү одоо орон тоо ааны юу гарч байна аа. Энэ жил улсын сайн малчин манай аймагаас 4 шилдэг тариалан 61 хүн шалгарсан байна. Эдгээр хүмүүс энэ сарын 23-наас 25-ны өдрүүдэд засгийн газраас шагналан гартаа авах юм байна. Мөн сар шинэ иргэд болон албан хаагчид өргөө зардал бага гаргаж тэмдэглэх хэрэгтэй гэж засаг дарга дурдж байсан. Тэр учраас цагаан сарын өргөө зардал бага гаргах их соёлтой тэмдэглэлийг чиглэлтэй анхаарамаар. Бид энэ адилтай холбоотой асуудалтай холбогдуулж сашины талаас зөвлөнд гарах гэсэн бодол байна. Манай нийгмийн хөгжлийг хилдэсэн босруулах. Адилтай холбоотой. Тэгэл баахан ирээдүйн үйл билег авах нараа багссан юм шиг үү.
Улаанбаатар руу юу байх билег ав. Баахан ирээний бараа амын тэмдэс. Энийг бол ойлоо тагны оронд 3-5 мянган төгрөг солилцож ирээний бараа тэгээд цэвэрхэн тэр нэг ч мэгчээ дээр нь тавьдаг юм яа. Нас нь шатлаа тавиад тэгэл бараа болчихго. Их хасаад дээр тэгвэл жил бүр тэмдэлдэл. Би биендээ орох, танилцах, ах дүүгээ мэдлэх ийм чиглэлд голсон байх болохоос биш. Уучлаарай, нарийн цэнгэр явтаа явгуура уралдах бай биш юм аа. Тийм учраас сар шинийн тэмдэглэлийн өмнө таа бүхэн ч гэсэн одоо ажилтнаа өөрийнхөө доош салбарууд Манай төрийн албан хаагч өнөөдөр нэг 4350 төрийн албан хаагч бий. Эдгээр нь аа ийм байлгийгээд хүн бүгд тэгээ бодчихвол атом аюул дагаад явчих шиг. Сасыг уух гэж байгаа бүгд банкын дээр очилтсан байна. Зээл, зээл авах гэж. Очилтсан байна. Тэр учраас бол энэ чиглэлд анхаарнаа. Манай хөдөлтэй ажилтнууд дээр өвчлөн бодчихсан анхаарал айдах орондохтой үйлсэн бүтээгдэхүүн ах болох чиглэл бодлогыг баримтлаж байгаа. За энэ жил сумдын ажлыг дүгнэх, агентлагийн ажлыг дүгнэх юмнуудыг 25-24-нд хийгээд дууссан. 24-ний өдөр бид нэг 10 цагаас эхлээд сумдын дарамтын семинар хийж байгаа. 900 сумын орчим мэнд баяр, баруун гуйлаа сумын орчим хүрл, богд сумын орчим охтон, төв сумын орчим Алтасүх гэсэн ийм 5 хүн 4 усын сармарчин 1 нь эргүүний ноочин гэсэн. Засгийн газар 23-наас 25 шаналын гадуурна. Улаанбаатар нэгдсэн журмаа цолуур гадуурна гэсэн. За бид дараа нь 26-наас гэлмэтгэл үзүүлэлт ажиллая. Болцохон байгуул. Ангийн хүмүүсийн 100-аас дээш насны ерөнхийлөгчийн билег авах хүмүүс бий. 90-аас дээш насны ангийн судалгааны билег авах хүмүүс бий. Тэрний билегийн ажлыг болцохон байгуулна. Ингээд өнгөрсөн хүний ажлыг дүгнэх, сар шинийг одоо бэлтгэл ажлыг хангах ийм зүйлүүд байгаа. Энэ онд орон нутгийн төсөвт орлого оруулсан хилцээгэн л гэж шалгаруулах ажээ. Мөн сар шинийн баярт зориулсан үзэсгэлэн худалдаа энэ сарын 17-18-19-нд амгийн хүчин драмын театрт зохион байгуулагдах юм байна. Дараагийн мэдээллийг хүргэе. Монголын цохилчдын эвлэлээс жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг Болор цам 31 яруу найргийн наадам орон нутагт 4-р чилдэм буюу энэ сарын 25-нд Өвөрхангай аймагт Дэндүйн Пүрэв дарж агсны нэрэмчтээр зохион байгуулагдахаар болсон байна. Энэ талаарх мэдээллийн дэлгэрэнгүйг хүлээн авч үзнэ. Монголын цохилчдын эвлэлээс жил бүр уламжлал болгон зохиоч оны шилдэг яруу найраг шилдэг сүлэгчийг тодруулдаг Болор цам их наадам анхлан 1983-нд зохиогдсон цагаас өдгөө 31-р жилийнхэн босыг алхаж байна. Тэрхүү 1983-нд Монгол улсын Хөдөлмөрийн Баатар ардын уран зохиолч Төрийн Соёрхолд нэр зохиолч Дэндвийн Пүрэвдэрж агсан Болор цам яруу найрагийн санаачлан зохиож байжээ. Энэ жил оны шилдэг яруу найраг шилдэг сүлэгчийг тодруулдаг Утаг уянгийн их наадам болох Болор цам 31 1-р сарын 25-нд манай аймагт нэр зохиолч Дэндвийн Пүрэвдэрж агсны нэрэмчтээр зохион байгуулах юм байна. Хүн наадмыг зохион байгуулахдаа манай аймгийн зүгөөс ихээхэн анхаарч зардал гаргаж байгааг аймгийн засаг дарга онцолж байлаа. Бид албан хаагчдыг урамшуулах хэлбэрээр оролцуулж байгаа гэж бодож байна. Төвийн одоо олон хэл мэдээллийн байгууллагууд ер нь сар шинийн 1-2-3-нд төвийн хэллүүдээр засагдана. Бас Өвөрхангай анх удаага зохиож байгаа Болор цамын наадам үүсгэх том боломж. Бид бас нэлээд хөрөнгө зардж яваа нутгаас. Тэр учраас энд бол би албан хаагчтай уулзах хэлбэрээр оролцохгүй болохгүй байхгүй зүйл гэж бодож байгаа. Мөн ажлын хэсэг гаргаж очид төлөөлөгчдийг ухтах аймгийн иргэд болон албан хаагчдыг өргөнөөр оролцуулахаар ажиллаж байгаагаа танилцуулсан юм а. Ард хэлэг сонирхдог сүр дүүлэртэй ийм одоо сайн гарах хэмжээ болдог байна. За наадмын зохион байгуулах аймгийн комисс үл байгуулагдсан. Комисс ажлын төлөвөөр гарсан. Комиссийн хурлыг 2-3 удаа хийж энэхүү наадмын одоо яаж нэр хүндтэй сайн сүм болох талаар бол зөндөө ажлууд төлөвлөлөөр амжилттай хэрэгжүүлж байна. За Болор цам наадамд бол ер нь бол
яруу наригчдаас ингээд сүүлийн шилдэг 20 үлдсэн 20 яруу наригч ирдэг юм байна. За дээр нь одоо Монгол улсын төрийн шагналт яруу наригчд ардын уран зохиолчд за бодор зүүн наадмын аваргууд гэдэг ингээд бас нэг 10 төгний үрэлтгүнтэй том комисс төч төлөөлөгч ирдэг юм байна. За дээр нь одоо Наранбаатар дараг бас Монгол телевиз тэргүүтээ 10 телевизийг бол авчирна гэсэн. Ингээд одоо нэг 50-60 хүн болов уран займд зочид төлөөлөгч оролцсон. За мөн энэ үеэр одоо аймгийн засаг даргатай зүндийн засаг дарга нар өдөө хурлын одоо гэрээ байгуулах ажиллаар ирдсэн сургалц зэгнатай таарна. За ингээд сундаас нэлээд олон усуудыг сонирхолтой байт юм байна. 10 хэрийн одоо ингэж хөдлөн үзтгээд энэ наадам бол одоо өргөн дэлгэр болох. Би танираа ийм одоо шинжтэй байна юм аа. Одоо таван том яруу наригт энэ бий бүлэн цэгэндийн гай туга, ой туга. Тэгээ орлоо бай. Гэт одоо таван хүний үзэсгэлэнг сүржин драмын театрт бол аргасан байна. Ингээд одоо үзэсгэлэнгээ үзэн үншигч редактор оруулалт хийх юм аа. Тэдгээр өдрүүдэд нэр зохиолч Дендри Бүрвдэр жагсны хөшөөнд хүндэтгэл үзүүлэх манай аймгаас төрөн гарсан алдарт зохиолчдын үзэсгэлэнг аймгийн хүчин драмын театрт гаргах юм байна. Мөн энэхүү яруу наргийн наадам дөрөвч жилдээ энэхүү орон нутгийн зохион байгуулагдаж байгаагаараа онцлог юм а. Сар шин болох гэж байгаатай холбогдлон иргэдийг хулгай гинтергээс урьдчилсаа сэргийлэхийг сануулъя. Мөн төвчлээ өнгөрөгч 7 хоногт цагдаагийн газрын жижигурт ирсэн гомд саналын мэдээллийг хүргэе. Өнгөрөгч 7 хоногт цагдаагийн газрын жижигурт иргэд аж ахуй нэгжээс нийтдээ 23 гомд саналын мэдээлэл бүртгэгдсэн байна. Үүнээс гемт хэргийн шинжтэй 15, захиргааны шинжтэй 8 гомд иржээ. Эдгээрийг төрлөөр нь авч үзвэл бусдын бие махбодд гэмтэл учруулсан 8, эд хөрөнгийн хулгай 5, малын хулгай 1, мотоциклийн хулгай 2, хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг 2, хүний айн нас хохирсон 1, бусад төрлийн 3 гомдол тус тус бүртгэгдчихэ. Эдгээрээс үзэхэд хулгайн гэмтрэг дүлхүү байгаа учраас иргэд санар сэрэмжээ сайжруулж, сар шинийн баяр ортож байгаатай зэрэгцэн орон байр болон бууз банш, ууцны хулгай ихсэх хандлагатай байдаг учраас иргэд хулгайн гэмтрэгээс урьдчилсаа сэргийлэхийг сануулъя. Мөн өөрийн эзэмшлийн тэр дундаа мотоцикл машинаа хараа хяналтгүй удаан хугацаагаар орхихгүй байж альва гэмт талталгаа сэргийлэхийг анхааруулъя. Энэ өдрийн мэдээ мэдээлэлд анхаарлаа хандуулж байгаа үзэгч тавханд баярлалаа. Хөтөлбөр интернет мэдээгээр үргэлжилж байна.